Хүй. За, юу хийцгээж байна? Хөөх. Амар өстэй янзын гоё зураг зурж штт. Лээ харъя даа. Юу юм бэ, Амраа? Машин юм уу? Аа. Энэ дээд талынх нь юу юм? Машиныхан дээр. Машиныхан дээр хараа, миний хөө ингээд доод талын хөндөө зурахгүй болохоор зурсан хэсэг нь арилаад байна шүү за. Фломастер нь арилаад. Аа, машиныхан дээвэр юм бэ те. Энэ ингээд дугуйнууд нь мөн үү? Хэдэн дугуйтай юм? Дөрвөн дугуйтай. Дөрвөн дугуйтай нүү? Аа, тийм биш. Оо, таван дугуйтай юм шүү. Хэ? Үгүй. Таван дугуйтай болчлоо. 1 2 3 4 5. Тийм бэ. Хүй, чи зурж дуусчих юм Амраа. Тэгвэл надад гоё тоглоомны санаа байна. А, ард талд нь ингээд юм наагаад уу? Үгүй. Хараа. За, жишээлбэл би ингэ заяа. За, эхлээд Амрын юуг зургийг дуусахаар одоо наадахаа будаад зурдах юм уу? Аа, эсвэл ингээ хараа. Ингэчээ. За, яаж байгаарай. Энийг тавьчихъя заяа. Энийг тавиад та хоёр чинь дэр мэрээд баахан тоглосон юм ба. Хараа, ингэчээ. Том цаас надаар ярьж. Энэ том цаасыг уу? За, би Амраа наашир. Би хараа тоглоомныхаа санааг хэлж өгье заа юу. Та хоёрт. Ингэн. Би та хоёрын нуруун дээр ээлжлээд зураг зурна заа юу. Та хоёр наагаад уу? Үгүй, цаасгүйгээр. Цаасгүйгээр. Ингээ хуруугаараа би зурчих. Тэгэнгүүт та хоёр миний зурсныг яг ингээд нөгөө нэг зураасын дуурайгаад цаасан дээр буулгана. Болж гин үү? Туршиж үзэх үү? Аа, туршиж үзэх үү, Амраа? Үзье. За, тэгвэл хэнээс эхлэх юм? За, та хоёр тэгвэл юу яачих? Хуруутчих. Хуруутна. Ингээд чадах уу? Чадахгүй шүү дээ, тэ. За, тэгвэл за чамаас эхлэе. За, Амар харж байгаарай. Аа, би чамд юу вэ? Өнгөө сонгочих. Дуртай. Аль өнгийг авах вэ? Аа. За, ягаан цэнхэр. За, наад хоёр өнгө. За, чи сууч. За. За, сууч. За, зурна шүү заяа. Нэг Амар энэ дээр багшаар нь шалгачих. За. За, би энд яг дүрсээ зурчаад тэгээ чинийх дээр зурна шүү заяа. Чи бас балаа сонгоч. Энэ бас фломастер юм уу? Тийм, энэ наадах чинь бас фломастер. За, чи дуртай өнгөө сонгочоорой за. За, эхлээд би Баясгалын нуруун дээр дүрсээ зурж эхэллээ шүү заа юу. За, чи фломастераа авчих. Авчих. Үгүй, харин ингээд нөгөө бэлдээд. За, энийг авчих заа юу. За. За, ингээд. За, барьж байгаарай. За. Дүүрээ зурж чадах нь уу? Ямар зураас татсан бэ сая? За, одоо чи дахиад анхааралтай бодоорой. Ингээд, ингээд, ингэсэн. За. Тэгээд. За. Би юу зурсан бэлээ сая? Ямархуу дүрс зурсан бэ? Хэлбэр дүрс зурсан шүү заа юу? Хэцүү юм зураагүй би. За. Харъя. Ингэсэн сая. Тэгсэн. Яг зөв. Дараа нь яасан бэлээ? Аа. Тийм. За, яг зөв. Аа! Яг зөв. Яг зөв таалаа. За, одоо Амрынх дээр. Яа. За, Амрын. Нэг тавин. За, таглаа таглчи те. Тэгэхгүй бол фломастер гатчин те. За. За, эхний нэг зөв авсан шүү. За, нэг энэ зөвийг энд юу ачи. Нэг таван хошуу тавьчих уу? Аа, улаан өнгөөр тавья. Тэхүү. Хамаагүй юу? Хамаагүй юу? За, энэгээр тавьчих л та. Биш ээ. Ингээд тавьчих. Ингээд таван хошуу тавьчих. Ингээд аа, ингээд нэг таван хошуу авчихсан. За. За, багшийнх нь энэ багшийнх нь юу болчих заа. За, одоо Амрынх дээр. За, Амар анхаарлаа төвлөрүүлж байгаарай. Аа, юугаа бэлтчих. Тэгвэл энэ улаан өнгө соль. За, байж байгаарай. Амрынх дээр ингээд за болсон. Ямар дүрс вэ? За зур. Аха. Аха. Тэгээд Тэгээд ямар дүрс байсан билээ? За, би дахиад нэг үзүүлэх үү? За, нэг үзүүлье. За. Ингээд хөп. Аа, яг ямар дүрс вэ? Дугуй дүрс. Дугуй дүрс. За, дугуй дүрс. За, дахиад нэг таван хошуу тавьчих. Тэ? Ямар вэ энэ тоглоом? Сонирхолтой юм байна уу? Хэцүү юм байна уу? Одоо биш үү те? Одоо жоохон хүндрүүлчих үү? Жоохон хүндрүүл. Амар зүгээр жижигхэн, би том зурсан байгаа. Тийм. Амар болохоор жижигхэн. За, одоо биш үү те? За, яаж гараа. Одоо тоо шүү заа юу? За юу. За, хэдийн тоо тоог байх яах нь таан заа юу? За. Аа. За, одоо. За, маш анхааралтай анхаарлаа төвлөрүүлээрэй заа юу. Та хоёр чинь 1-ээс 10 хүртэл тоолж чадна шүү дээ. За, ингээд эхлээд ингээд. За. За. За, яах нь вэ? За, би туслая. Хопа. За. За, бичээрэй. За, бичээрэй. Ямар тоо зурч вэ? Оо, яг зөв. Хэдийн тоо вэ? Гурвын тоо. Гурвын тоо. Яа, яг таалаа шүү. Яг таасан. Дахиад нэг таван хошуу өгнө. За, яараа. Ийм хоёр дүрсээ яг таачихсан байна. Манай Баясал. За, одоо Амар. За, анхаарлаа төвлөрүүлээрэй. Манай Амар чинь хэд хүртэл тоолж чаддаг билээ? 15. Тэ? За, тийм. За, одоо тэгвэл бодож байгаад. Тийм. За. Бүх юмны эхлэл тоог бичнэ заа юу би. Дахиад. За. За, зураарай. Алив? Шан онгод юм байна. За. За, биччих. Оо, яг. За, дахиад тав шид. За, тий. Хэдийн тоо вэ? Нэгийн тоо. Нэгийн тоо. За, за чи таван хошууг нь бичээд өгчих те. За, тэг. Аха. Одоо жоохон хүндрүүлье. За, чи таван хошууг нь зураад өгчих. Баясал. Аха. За. Аа, чи ингэж яг хошуу хошуугаар нь зурж гин те. Мм. За, яг од шиг таван хошуу зурж өглөө те. За, битүүлээд будчих. Одоо тэгвэл жоохон хүндрүүлчих үү? Юу гэж? Жоохон хүнд зураг зураад өгчих үү? Нуруунд дээр нь. Үгүй. Одоо ганцхан штэ. Таахад хэцүү байна уу? Таахад хэцүү байна. Аа. Хэцүү биш байна. Хэцүү биш вэ нүү? За, тэгвэл чамд чинийх дээр эхэлж байна. Надад бүр аймар мэдэгдэж байна. Аймар мэдэгдэж байна үү? Аа, за. За, тэгвэл одоо би за. Одоо байна штэ те. Одоо бүр амархан. Гэхдээ би та хоёр чиглүүлж өгье заа юу. А, тэнгэрт байдаг зүйлийг би зурна шүү заа юу одоо. За юу. За, та хоёр гэхдээ юу яагаарай. Өнгө нь ямар байдаг билээ? Тэрийг маш сайн санаж байгаад өнгийг сонгоод өнгөөр нь зураарай заа юу. За. За, одоо Амар дээр эхэлье. Амар, анхаарлаа төвлөрүүлээрэй. Төвлөрсөн үү? За. За, юу вэ? За, аль өнгө лээ? Аха. Энэ өнгө. Тий. Тий шүү дээ. За, бүрэнхий зурчлаа. Оо. Юу вэ? Нар. Нар. Нар зурчлаа тий. За. Энэ бөөрөнхийд нь ингэж зурч. Тэгээ. Аха. Бөөрөнхийг нь дүүргээд будчих тий. За, одоо чинийх шүү, Баясгалан. Одоо сүүлийнх нь тий. Одоо чи анхаарлаа яг сайн төвлөрүүлж байгаа. Тэгээд тэг будчих. За, одоо штэ тий. Ингэнэ. За. Юу вэ? За, чи бодсноо зур даа. Мм. Нилээ. Чи авч. За мэ. Ямархан өдөрсөн байсан бэлээ? Тэнгэрт байдаг. Тийм. Чи яг ингээд нэг иймэрхүү яасан. Заавал алдсан ч болно шүү дээ. Буруу байсан ч болно. Хамаагүй. Зүгээр. Зоригтой. 3 1. Ингээд зурх юм уу? Ари ямар дүрсэлээ. За, чи сана даа. Ямар дүрсээ? За, чи яг миний мэдэрснээр, миний зурснаар мэдэр дээ. За. Оо, яг. За, юу вэ? Хэлээ харъя та. Иймэрхүү л дүрс зурсан гээд энэ намайг. Мэдэрсэн ийм дүрс мэдэрсэн гэнэ. Юу вэ? Банан шиг. Банан шиг харагдаж байна. Тийм, банан шиг хэлбэртэй байдаг. Аа, сар. Яг үнэн, сар байхгүй юу? Сар чи ийм зураастай байдаг ш. Тий, харин тэгэхээр миний охин ингэсэн байхгүй юу? Чи ингэж зурчихсан. Би болохоор ингэж зурж өгсөн байхгүй юу? Хараа. За, харж та хоёр ийм. Ингээд сар зурсан байхгүй юу? Тэ? Тэгэхээр чи болохоор энийг ингээд юу яагаад гүйцээлгүй дутуу орхичихгүй. Тэгэл түүнээс чи яг хэлбэрээ гаргасан заа юу. Тэгээ банан шиг хэлбэртэй гэсэн мөртлөө ингээд тал зурчихаар юу сар шиг харагдахгүй байхгүй юу? За, одоо. За, одоо яагаад ингэж шар өнгөтэй байхдаа өөр өөр ингээд ингэж зурх юм? Та хоёрыг ингэж тоглох хэцүү байсан уу? Хэцүү байсан. Хэцүү байсан. Одоо гоё. Гоё байсан уу? Амархан байсан уу? Хараа, энэ хэр та хоёр ингээд нөгөө нэг пломастераараа ингээд зураг зурж штэ тий. Тэгэхээр та хоёрын энэ гарын жижиг хүлчин хөгжиж байдаг байхгүй юу? За юу. Тэгээд миний ингээд энэ дээр зурсныг та хоёр толгойдоо төсөөлж бодоод тогтоогоод ой тогтоолч чинь хөгжөөд тэгэнгүүтээ тэрийгээ цаасан дээр буулгаж байгаад та хоёрт ингээд оюун ухааны дасгал болж байгаа байхгүй юу? Мэдрэхүйн дасгал болж байгаа юм заа юу. За. Аа, чи өөртөө дахиад таван хошуу тавьчих. Тий. Тэгэхээр хүүхдүүд манай тавтай нойрсойрог үзэж байгаа хүүхдүүд бас яг ингэж аав ээжтэйгээ тоглох юм бол маш сонирхолтой тий. Тэгээд арай илүү нөгөө том орон зайд ингээд тоглуулаад зурах юм бол хүүхдүүд илүү гоё нөгөө өөрийнхөөрөө юу яагаад. Гэхдээ одоо жишээлбэл хэн манай Амар болохоор яг энэ талбайд ийм жижиг жижигээр дүрслээд байгаа байхгүй юу? Хэн болохоор Баясал болохоор арай томоор ингээд юу мэдэрснээ ингээд зурж буулгаад байгаа юм. Гэхдээ энэ маань хоёулаа нөгөө нэг охин хүүхэд, эрэгтэй хүүхэд хоёрын хоорондын ялгаа, дээрэс нь хүүхэд өөрсдөө нөгөө яаж мэдэрч байгаа юм гэдгээ цаасан дээр буулгаж ийн гэдэг бол бас нэг оюун ухааных нь нэг чадвар хөгжиж байгаа гэсэн үг байхгүй юу? Аа. За, ингээ хийч. Тэгээ та хоёр нөгөө түрүүн үндсэн өнгө нь аль юм бэ гээд байсан шүү дээ, тий? Одоо ийм байхгүй юу? Энэ эх бие нь шүү дээ, тий? Фломастерын чи энэ эх бие нь энэ өнгөөрөө гэсэн үг. Энэ ногоон, энэ цэнхэр, энэ арай бүдхэн цэнхэртэй энэ purple одоо чернил нийл ягаан яг үнэн. Англиар purple нийл ягаан тий. Энэ бор бор яг энэ хар ногоон ногоон цагаан шар шар улаан улаан цагаан. За ийм байх шүү дээ. Тэгэхээр үндсэн өнгө нь ийм байхгүй юу? За юу. За ингээд унтахаасаа өмнө шүдээ угаагаад нүрээ угаагаад тавтай сайхан нойрсоорой. Баяртай. За. За. Гүрж. Хүслийн цэнхэр шөнө айлсъя. Бодлын хөлгөр одонд аялаад болор мөнгөн шөнө Бүтээлийн өдөр өнгөрч. Үлгэрийн цэнхэр шөнө айлсъя. Зүудний хөлгөр одонд аялаад зүүн дэлхийн шөнө айлсъя.